122% дугаартай мөнх байрахтай. За юуны дөрөв танд шинжлэлийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Шинжлэлийн баярын мэнд хүргэе. Бас энэ өдрийн мэнд хүргэе. За энэ удаад мөнх байрах маань ямар дугаар манай шүүгчдэд болоод үзэгчдэд бэлэг барих бол? За энэ удаад одоо хурд хамтлагийн би аавтай хүн нэмэх дугаар оролцож байна. Бас нэг аавдаа зориулаа тий. Би багада аавтайгаа өсөөг үлдээ. Эмээ өвдөг өссөн, аавсаа хол өссөн. Аавгаа их сандаг байсан. Өгүүлдэг байсан. Аав руугаа явахыг хүсдэг байсан. Тэгээд яалч эмээг өвөөг өгөх болохоор тэгээд эмээ өвдөгөө байсаар гал тэгээд эмээ өвөг өнгөрснээр аав дээр очсон болохоор аавдаа их зориулдуулж байна энэ догт. My Voice норсон сошиал ер нь эмшгэ хийхийн хажуугаар My Voice-д ороод идэвхтэй оролцоод олон түмэндээ өөрийгөө харуулаа тий. Нөгөө нэг би муутай мөнх хоёр чи өөрийгөө дайшлаад ингээ явж шүү гэж харуулхад айгүй гоё санагддаг. Тий. Баярлалаа. Таны энэ ирж хүчтэй үг бас манай олон үзэгчдэд сайхан эерэг энергийг түгээж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тайзан дээр гараад өөрийнхөө дуул дээр энээс илүү том сайхан энергийг манай үзэгчдэд болон шүүгчдэд өгөөрэй гэж хүсье. Тэнцээд гараад ирэх баха. Бид нар бүгдээрээ таныг хүлээж байна. За баярлалаа.
Аав гэдэг хүмүүс тэр болгоно их яригддаг л дээ. Хүн болгон ээжтэй хайртай гэдэг те. Аав гэдэг хүмүүс нэг тийм ингээл ардл ингээл байдаг нэг арын албанд гэдэг шиг л байж байдаг те. Ер нь бол аавын өмг төшөг бас нэлээд хүмүүс одоо ингээ хичнээн ингээ өдөр болго ингээл янз бүрийн үг хэлээл ингээл өглөөл эсвэл ингээл одоо аргадаал үнсээд байхгүй ч гэсэн тэр хүний нэг тийм нэг нөмөр нөөлөг цаанаалыг байж байдаг бах тийм үү. Тэр бол мэдээч шүү дээ, тийм. Ер нь аав ээж хоёулаа сайхан. Гэхдээ аавын хайр гэдэг бас хатууч гэсэн тийм. Хүнд сургамж бас одоо жишээ нь одоо намайг 3 дахь шатанд орох алхам миний аав зааж өгсөн байж болно шүү дээ, тийм. Хатуу хүнд өчрүүгээр чи муу байна. 2 дахь шатанда муу дуулсан. 3 дахь шатанда тэрнээсээ дуулах хэрэгтэй гэж хатуу чангуугаар урам өгчээсэн тэр өгөнд нь их баярлалтай. Тэгээд тэрний хүчинд нь 3 дахь шатанд тэнцвэж бодож шүү дээ. 4 дахь шин шалгаруулалтанд баяр уулзах боллоо. Гоё байна. За шинэ жил удахгүй болох чи шинэ жилийн баярын дүргээ. Юу чи бас энэ завшиныг загшлаа тий. Нэгдүгээр эмнэлгийнхаа хамт олон эмч зөвлөгч техник ажилчтай бас та нарынхаа хүчинд би бас ингээд 3 дахь шатанда тэнцээд эрүүл саруу сайхан оролцоод явж шүү. Та нартай маш их баярлалдаг шүү гэж хэлээ бас тэгээд хөгжимд авч өгсөн хөгжмөө тусалсан тий. Баярын мэдээ чуулга авралын зар чуулгынхандаа бас цуглааныхандаа бас баярлалаа гэж хэлмээр байна тий.
зөв дууны сонголт чамайг амарсан дууны сонголт байсан. За миний хувьд хэлсэн. Зүүн 22% дугаартай мөнхөө ярахтай. За юуны дөрөв танд шинжлэлийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Шинжлэлийн баярын мэнд хүргэе. Бас энэ өдрийн мэнд хүргэе. За энэ удаад мөнхөө ярах маань ямар дугаар манай шүүгчдэд болоод үзэгчдэд бэлэг барих бол? За энэ удаад одоо хурд хамтлагийн би аавтай хүн нэмэх дугаар оролцож байна. Бас нэг аавдаа зориулаа тий. Би багада аавтайгаа өсөөг үлдээ. Эмээ өвдөг өссөн, аавсаа хол өссөн. Даавгаа их сандаг байсан. Өвөлдөг байсан, аав руугаа явахыг хүсдэг байсан. Тэгээд яалч эмээг өвөөг өгөх болохоор тэгээд эмээ өвдөгөө байсаар гал тэгээд эмээ өвөг өнгөрсөн дээр аавдар очсон болохоор тэгээд аавдаа их зориулдуулж байна энэ дуугт. My Voice-ноос сошиал ер нь эмшгэ хийхийн хажуугаар My Voice-д ороод идэвхтэй оролцоод олон түмэндээ өөрийгөө харуулаа тий. Нөгөө нэг би муутай мөнгө хөөс чи өөрийгөө дайшлаад ингээ явж шүү гэж харуулхад айгүй гоё санагддаг. Тий. Баярлалаа. Таны энэ ирч хүчтэй үг бас манай олон үзэгчдэд сайхан эерэг энергийг түгээж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тайзан дээр гараад өөрийнхөө дуул дээр энээс илүү том сайхан энергийг манай үзэгчдэд болон шүүгчдэд өгөөрэй гэж хүсье. Тэнцээд гараад ирэх баха. Бид нар бүгдээрээ таныг хүлээж байна. За баярлалаа.